чин зэрэг сайдаас бас нэлээд зүйл хүлээж байгаа шүү. Урд өмнө сайд дарга хийж ирсэн заавс энэ салбар дээр очиод нэлээд одоо шинжлэх асуудлыг олж харах байхаа гэж бодоод байгаа шүү. Тэгэхээр энэ ийм чимэлгийн байгууллага сонгол одоо иргэд өөрсдөө сонгох энэ эрх чинь хуулинд чинь залтай байгаа шүү дээ. Тэгээ энэтэй холбоотойгоор энэ 13-ын А маягт дээр маш их хүндрэл гарах юм ба. Орон нутгаас ирж байгаа хүмүүсээс энэ А маягтыг нэгэд авах юм, нэхэх юм. За тэгээ нэгдүгээр тул энэ А маягта тэр цахим сүлжээгээр оруулцдаг ийм боломж олцоо нэгдүгээр байх юм уугүй. Хоёрдугаар нь ер нь энэ маягт хүлээж авах ёстой юу уугүй юу? Энэ байх ёстой юм уу үгүй юм уу? Магдгүй зүгээр маягтгүйгээр өөр одоо шугамар наад хуулиндаа өөрчлөлт оруулаад ч юм уу иргэн ер нь ямар нэгэн хүндрэлгүйгээр үйлчилгээ авах юм боломж олцоог бас таа нэг эргэж хараач юу хараач арай ондоо нүдээр харах болов уу гэж бодоод байна. Хоёрдугаар өрхийн эмнэлгүүд байж байна. Нэгдсэн эмнэлгүүд байж байна. Эрүүл мэндийн төвүүд байж байна. За бид одоо улсын хурлын гишүүд ингээд очихоор нөгөөдөлтэйгээ уулзахаар өөдөөс дандаа тоног төхөөрөмжийн дэмжлэгүүд асу. За тэгээд та бүхэндээ ярихаар ер нь бол бидний өнөөдрийн уламжлаад ирсэн зүйл бол нэг өрхийн эмнэлэгт нэг машин өгчүүл болчихдээ. За нэг эрүүл мэндийн төвд эсвэл одоо тэр нэгдсэн эмнэлэгт нэг машин л өгчүүл. За тэгэл ээ бүзгээд одоо энэ шиг ийм сайхан халамж энэ шиг ийм том харж үзэл байхгүйгээд ингээд явчихад идэг. Тэгэхээр энийг бүр шал ондоо нөхцлөөр бүр суураар нэг удаа тийм тоног төхөөрөмжийн нэг ижил болгоо харуул яасан бэ? Нэгдүгээр. Хоёрдугаар одоо энэ аймагуудын эмнэлгүй чинь харилцан адилгүй байгаа шүү. Одоо дахиад нөгөө төсөвтэй холбоотой асуудал би ярих гэдэг. Зарим газар бол тоног төхөөрөмжийн нэлээд хангамж байгаад байгаа бох. Нөгөө талаар бол зарим аймагуд бол хангамж дутуу байгаад байгаа бох. Тэгэхээр ерөөсөө нөгөө үндсэн хуулинд байгаа жишгээ аваад бүх эмнэлгүүдийг одоо боломж болцоотой өөрөөр хэлбэл одоо Монгол улсын иргэн хаач байсан одоо айлч аймгийнх одоо аймгаас үл шалтгаалаад жигд үйлчилгээ авдаг жигд одоо эрүүл мэндийн төвтэй эрүүл мэндийн одоо энэ эмнэлэгтэй байх тэндийн хангамжийг нь сайжруулах арга хэмжээг аваач гэж. За энэтэй холбоотой магадгүй зарим үйлчилгээнүүдийг бол үн ханшийн нэмэгдүүлэх дотооддоо өөрсдөө санхүүжих боломж олцоог нь хангаж өгөөч гэж. За хавтартай холбоотой асуудлуудыг ярих шиг боллоо. Энд дээр та бас нэг тавдруулаач. Энэ эрт хэлбэрүүлгийн асуудлууд тэр суу одоо миний хувьд Булган аймаг дээр хавдруугаа болгон хэрэгжүүлээд явсан эрт хэлбэрүүлгээр бол маш их тийм үр дүн гарсан шүү дээ. Тэгэхээр энэ дээр нэлээд анхаарч өгөөч гэж. Сая шүдний асуудал ярилаа. Шүдэн дээр бас дахиад нэг анхаарал хандуулаач. Ерөөсөө эн чинь шүдний эмнэлгүй чинь өөрөнгө гэсэн тоног төхөөрөмжтэй өөрөнгө гэсэн одоо тодорхой хэмжээний хөрөнгө оруулалт шаарддаг ийм салбар гэх юм одоо юу гэх юм ийм асуудал харагдаад байна. Тэгэхээр энд магадгүй зүгээр одоо шүдний эмнэлгүүдийг дотор нь хувийн эмнэлгүүдийг дэмжлэг үзүүлэх яагаад болохгүй гэж. Одоо та хэллээ шүү хүүхдүүдийн 60 орчим хувь нь одоо шүдэн цорхоо байгаад байна тий. Тэгэхээр эн чинь хөрөнгө оруулалтаар нь дэмжижээж бид нар эмнэлгүүдийг босгож ирэхээс биш та нар сайхан эмнэлэгтэй болох ёстой шүү. За садмын чин зэрэг сайд. За Батард нэгшүүний асуулт нэрвэлээ. Иргэн эмнэлгийн сонгон үйлчлүүл нэгэд юм хуулийн заалт бол байгаа юм аа. За би энэ хуулийн заалтан дээр бол бас жаахан яг өнөөдөр манай Монголд яг ийм одоо заалт бүрэн одоо хэрэгжих боломж байна уу гэх тэр үүс жаахан одоо эргэлзэж байгаа. Энэ заалт байгаа учраас болоо бүхэл одоо эргэж шууд нөгөө төрөлдсөн 1 2 3 дээр л очиж одоо үйлчлэг авах их хүсэл төстөг. Тэндээ одоо асар их одоо очих дараа л бол үсэж. Тийм учраас би ерөөсөө энэ 13 маягтыг бол тийм учраас энэ эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулах таа. Иргэн эмнэлгийн сонгон үйлчлүүлэх гэдэг нь байх уу? Байвал ямар төвшөнд байх юм? Хаа аль ч дуртай хаа хамаагүй газар ингэ сонгоод үзүүлнэ гэх юм. Эсвэл шатлал дотор сонголттой одоо байх уу гэдгээд бас нэлээ ярих болсонгуулах асуудал байх уу гэж бодож байгаа. 13 маягт ерөөсөн одоо байхгүй болно гэж байх болохгүй юм шиг байна дээ. Энэ мэрэгжлийн устны зөвлөгөөр. Харин энийг нь одоо хүндрэлч хэрэглэгүү болгох, сахим одоо болгох одоо ийм зайлшгүй шаардлагатай бол байгаа. А манай иргэд бол ерөөсөн сумын эмнэлгээрээс дамжихгүй, өрхийн эмнэлгээрээс дамжихгүй шууд нэг юм уу хоёр дээ шууд одоо очиад үзүүлэх тухай асуудал яриад байгаа юм байгаа баг. Тийм ч бас ийм одоо болцоо нь бол бас тэр одоо шууд бүрдүүлгэл гэсэн. За нэг үе юм бодвол энэ орон нутгийн эмнэлгүүдийн ялангуяа сайн нэг коронавигийн үед бас чамлахаар чангатах гэж аймагуудын нэгдсэн эмнэлгүүд бүсийн онцлог эмнэлгийн төвүүд эдгээр доног төхөөрөмж бол нэлийн бас нэмэгдүүлсэн юм байл ш. Бас хөрхөн хэмжээгээр одоо хөрөнгө оруулалт нэлийн одоо шийдэж өгсөн. Гэхдээ бас бол зайлшгүй одоо энэ тоног төхөөрөмж шаардлага бол байна. Сая засгийн газарт эрүүл мэндийн асуудал хангацуус ерхий сайд бас нэг устгийн том шийдэл бол гаргасан. Засгийн газрын авилах хэлэх болон хэрэгтэй нэл дэмцэж гэн. Шудрагаас тогтоохын төлөө ажиллаж гэн.
Тэгээд энэ авилга хэл хахуулын хэргийн улмаас улсыг хохирдгүй болгож байгаа энэ одоо орлого төр хураагдсан хөрөнгө оруулалт хөрөнгийг зөвхөн одоо эрүүл мэндийн тусламж үйлчилгээг нэмэгдүүлэхэд чанартай одоо болох гэж зарцуулдаг байх. Ийм одоо эрх зүйн орчин бүрдүүлгээд хуульцсан сайд битэрт санд өөрөө өгсөн. Одоо ингээд утгахгүй энэ одоо чиглийн хөрөнгийг эрүүл мэндийн салбарт хэрхэн яаж одоо зарцуулж явах уу гэдэг хууль эрх зүйн орчин бол оруулж ирнэ. Аймаг болгон ялгаатай байгаа гэдэгтээ би бол санал бол нэг байна. Хоёр гур янзын ялгаа байна бат эрдэнэч шүү дээ. Нэгдүгээр тэр аймгийн эрүүл эмнэлгийг үтэрч чад арга нарын ойлголт менежмент тест маш их одоо зүйл шалтгаалж байна. За манай Булган аймаг өнгөрсөн жил их их одоо нилээд одоо аймагуд нь үлдэгдэл хөрөнгө санхүүжилттэй гарсан. Манай Булган аймаг үлдэгдэл санхүүжилтгүй өртөө одоо гарсан аймагуудын нэг. Энэ бол нэгдүгээр тэр удирдах байгаа хүний менежмент холбоотой. Хоёрдугаар тэр тэгш бус одоо нөхцөлтэй байгаатай холбоотой. Гуравдугаар тэр иргэн эмнэлгийн сонгоны идэхтэй ч нь холбоотой гэж үзэж байгаа. Булган аймгийн нэг урдлын хэсгүүд нь шууд Улаанбаатар руу явчихдаг болсон юм. Явчихдээ шүү. За нэг хэсэг нь Эрдэнэ төр одоо явчихдаг. Иргэн эмнэлгийн сонгоно гэдэг. Тэнд нөгөө боловсгүй учраас ногд хөндж илүү байгаа учраас. Тийм учраас бол бас энэ аймгийн эмнэлэг одоо бас хөгжихгүй байх өөр аблагтай одоо гараад байгаа энэ одоо нөхцөлтэй холбоотой гэж. За шүдтэй холбоотой асуудал бас нэг зовлон байна. Нийгмийн үйлчлэг сумын төвшөнд шүдний цооролтыг эмчилдэг боловсон хүчин байхгүй юм байна лээ. Тоног төөрөмж байхгүй юм байна лээ. Надад гараж өгсөн судалгаагаар бол 330 сумын чинь 30 сум нь шүдний эмчтэй, тоног төөрөмжтэй тэр боор машинтай. 300 сум нь ерөөсөө шүдний эмч байхгүй. Шүд цоорсон болвол эмчилдэг тийм тоног төөрөмж бол байхгүй. Тийм учраас бол сумын төвшөнд бид нар энэ шүдний эмчийг одоо бас хөрөлцөн хангамжийг яаж нэмэгдүүлэх вэ? Шүд цооролтоос үрсэн эрүүл ямар одоо үйлчлэгээ бий болгох вэ? Шүд цоорсон болвол эмчилдэг тэр боловсон хүчин тоног төхөөрөмжийг нь одоо яаж одоо нэмэгдүүлэх вэ гэдэг асуудлыг бид бас одоо шийдэх хэрэгтэй байл. 100% бүгдийн бүх одоо сумын эмчтэй болгоод тоног төхөөрөмжтэй болгож шийднэхэд бол амжихгүй бол хувийн эмчлэх эмгийн байгууллагуудаа гэрээ хийх замаар бас суманд энэ одоо шүдний тосолж үүсгэж бий болох асуудлыг шийдэхгүй болох. Манайд бол олон 100 баруун жоо 600 гаруй хувийн эвчлэлийн шүдний эмнэлэг ажиллаж байгаа гэсэн юм судалгаа бол байгаа. Дийлэнх нь зөвхөн Улаанбаатар хотод өндөр өртөгтэй шүдний одоо тусын жүжиг үзүүлдэг юм байна лээ. Хөдөө орон нутгад бол үйл ажиллагаа явуулдаг байхгүй. Тийм учраас бол энэ шүдтэй бол таас нөлөө донцгой анхаарч анхан шатандаа сумын төвшөнд шүдний энэ одоо бас тусын жүжигийг бий болох асуудлыг нөлөө яаралтай оновчтойгоор одоо шийдэх асуудал чухал юм байна гэж бол би гэж бол харж байгаа. За Жадмын Батрагт нэг шин тодруулъя. За энэ нэг үе бодоход ер нь тоног төхөөрөмж сайжирсан шүү гэж хэлж байна. Та одоо ингээд яг дотор нь орж уусчих шүү. Ингээд ярих юм бол одоо наад эмнэлгийнхэн чинь юуныхэн чинь яамныхэн чинь таныг бол өө айтайхан болцсон, стайтайхан болцсон. Нөгөөдөл сая ковидаар бол өчнөө юм өгцөн байхгүй сайдаа гээд одоо таны толгойг одоо угааж байгааг нэг шимж. Тийм болохоор би танаас юу хүсэж байгаа нөхөр шинэ байдлаар хараач ээ. Тэр эмнэлэг орон нутгаа угаасаа өөрөө мэддэг улсын хурлын гишүүн байна. Олон жил ажилласан. Тэр өнцгөөрөө хараач ээ. Тэгээ нөгөө ялгуурыг арилгамаар байна. Хоёрдугаар за 13-ыг байх ёстой байхаа бас гэж бодъё. Тэгвэл энэ аймгийнхаа эмнэлгүүдийн хүчин чадлыг сайжруулаач. Ямар нэгэн байдлаар тэр болсон үеийнх нь асуудлуу, тэр тоног төхөөрөмжийнх нь асуудлуу тэгжээж нөгөө хот руу явдаг асуудал чинь зогсон шүү дээ. Тийм үү? Тэгэхээр яг Улаанбаатарт байдаг шигдэг адилхан тийм одоо үйлчилгээ үзүүлдэг болох л энэ арга хэмжээнд л бас та нэг шинжил хийгээч л гэж үзэж байна. Гурдугаар тэр шүдтэй холбоотой Аа санал хэвчлээ. За гонгрын намдны юм шүү. За Чин зөрг садаас нэг өмнө би одоо